Сайн байна уу? Сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Сумын амжилттай энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр энэ судалгааг бол 2019 оны 4 сарын 23-нд болохоор Unsick гэдэг маш нэр хүндтэй сэтгүүл нийтлэгдсэн. Энэ судалгааг бол анх 2001 онд эхлээд 25 орны 185 мянган хүнийг дагаж судалсан ийм судалгаа юм байгаа. 25 улсад болохоор өндөр хөгжилтэй орон, дунд хөгжилтэй орон, мөн буурай хөгжилтэй орон гэсэн ийм орнуудаас 25 орноос сонгоод авсан байгаа. Одоо тухайлбал бидний сайн мэддэг манай хоёр хөрш орон Орос, Хятад. За бүр цаашд бүр Африк твээс Замбавич гэсэн улсаас хүртэл ингээд орсон хүн амыг судалсан судалгаа байгаамаа. Тэгэхээр ер нь бол дэлхийд бол хэд хэдэн алдартай ийм когорт судалгаанууд бол өнөөдрийн бидний өвчлийн гол шалтгаан нь юу юм гэдгийг бол нотолж тэрүүгээр нь бид нэр эмгэлзэн удирдамжийг гаргаж ингэж эмчилгээний практикт хэрэглэдэг. Дээрээс нь энэ судалгааны давуу тал нь бол 25 орнд яг ижил судалгааны асуумж тэгээд био дээжүүдийг ингэж аваад бүгднийг ингэ судалж байгаа. Био дээж нь болохоор цусны шинжилгээ, сийшний шинжилгээ, хэмжилтүүдийг хийсэн ийм судалгааныхаа тоо баримтыг зөвлөсөн судалгаа байгаамаа. За Монгол улсад болон дэлхийн нийтийн нас баралтын тэргүүлэх шалтгааныг бол зүрх судасны хүчин тэргүүлдэг гэдгийг та бид мэдэх бах. Тэр дундаа титэм судасны өвчин, артерийн даралтыг өвчин гэдэг нь бол өвчлөл болон нас баралтад хүрэхэд боловсролын түвшин, боловсролын хэрхэн нөлөөлдөг талаар өнөөдрийн подкаст маань явагдаж байгаа. Дэлхийн нийт болон Монгол улсад зүрх судасны өвчний нас баралт, өвчлөл ер нь хэр их тохиолддог юм бол энэ талаар та дэлгэрэнгүй ярих одонгоо агшаа. За тэгээ 2017 оны байдлаар зүрх судасны өвчин маань нийлэх шалтгааны эрэгтэйчүүд маань илүү ингэж өвцөн байна. Тэгэхээр ингээд бодоод үзэхээр болохоор хүүснээс хамаарч бас өвчлийн хувь өөр байна. Наснаас хамаарч өвчлийн хувь өөр байна. Гэсэн хэдий чинь зүрх судасны өвчлөөр бол ингээ харах юм бол нийтдээ эрэгтэй хүн 17 оны байдлаар 7300 хүн өвцөн бол эмэгтэй 11000 хүн яг энэ өвчлөөр өвдөж эмнэлгийн тусламж үйлчилгээг авсан байна гэсэн тоо гарсан байна. 2017 оныг 2008 онтой харьцуулах юм бол энэ өвчлөлийн тоо 2 дахин ихсэн байна. 2008 онд тухайлбал 100000 хүнд зүрх судасны өвчлөөр өвчтөлийн тоо 645 байсан бол 2017 оны байдлаар 100000 хүнд 1145 буюу энэ тоо 2 дахин ихсэн байна. Тэгэхээр энэ 2 дахин ихсэн энэ шалтгаан юу вэ? Яагаад 10 жилийн дотор энэ өвчлөл 2 дахин ихсэж вэ Монгол орнд? Гэдэг маань бол маш их анхаарал татсан зүйл байгаа юм л да. Тэгэхээр энэ нь бол өөрөө бидний хамгийн урьдчилан сэргийлж болох өвчлөл шүү дээ. Монгол орнд сүүлийн 15 жилийн турш зүрх судасны өвчний нас баралт тэргүүлж байгаа. Өөрөөр хэлбэл нас барсан 3 хүн дотмын нэгийг зүрх судасны өвчин эзэлж байгаа. Тоо баримтыг дурдах юм бол жишээлбэл артерийн даралт ихсэх өвчлөл төвний хүндрэл болох цус харвалтаар Монгол улс дэлхийд 1-2 дугаар байр эзэлдэг. Өөрөөр хэлбэл толгой дараалал нь артерийн даралт ихсэх өвчтөө тэрний улмаас хүндрээд тэрхэн цус харвах юм уу эсвэл зүрхний дутагдал гэх мэтчлэн хүндрэл их дагуулж байна. Дээрээс нь Монгол хүнд титэм судасны өвчин буюу та бидний зүрхний шигдээс гэдэг өвчин бол маш их тархалттай байна. Энэ бол зүрхний шигдээс өвчнөр 100000 хүн дотомд хэдэн хүн нас барж байна вэ гэдгээр нэрэмбэлэхэд дээрээс 12 дугаар байранд Монгол улс орж байна. Энэ нь яг юу хэлээд байна вэ гэхээр та бид нэр ээж аав хамаатан садан энэ бүх хүмүүс маань энэ зүрх судасны өвчлөлөөр бол маш их өвчлж байна, маш их нас барж байна. Тийм учраас эмчнэрт өдөөгүй босоод иргэдийн оролцоо бол маш чухал. Яагаад гэвэл яг одонгоо агшин хэлтгэр өөрийнхөө зан үйл амьдарч байгаа дадал зуршлаа өөрчлөх юм бол энэ өвчнөөс сэргийлэх хүндрэхгүй байх бүрэн боломжтой байдаг. Хүн ам маань ер нь тодорхой өвчлөлийг энэ даралт ихсэх өвчин бол шалтгааныг нь мэддэг. Зүрхний шигдээсийн шалтгааныг мэддэг. Өөрөөр хэлбэл тамхи татах, өөх төстэй хоол идэх,
одоо хөдөлгөөний хомсдлоос болох гэх мэт зүйлүүдийг мэддэг хэрнээ хамгийн гол зүйл нь одоо өөртөө ингээ эрүүл зан үйлийг хэвшүүлэх тал дээр бол маш муу байдаг. Өөрөөр хэлбэл одоо тамхинаас гарах одоо жингээ хасах юм уу эсвэл хөдөлгөөн их хийх байдлаар энэ өвчнөөс бүрэн сэргийлэх одоо ийм боломжтой байтал энэ тал дээр бол одоо эргэгт буюу энэ өвчлөлөгч өвчтний зан үйлд хэвшүүлэх тэр одоо оролцоо буюу тэр зүйл нь бол маш их сул байдаг. За тэгээд өнөөдрийн одоо судалгаагаар болохоор яг энэ зүрх судасны өвчлөл одоо ихсэх, нас баралт нэмэгдэхэд одоо улс орнуудын боловсролын түвшин хэрхэн нөлөөлж байгаа талаар их сонирхолтой судалгаагаа. Өөрөөр хэлбэл одоо 10 жилийн боловсрол юм уу, ихтэй сургуулийн боловсрол юм уу, хүн ингээд одоо боловсролын түвшин дээр байх тусмаа өөртөө одоо эрүүл зан үйл суралцах юм энэ талаар бол одонгоо ах шиг дэлгэрүүлж ярих байх. Тий, яг сумья эмч сая хэллээ л дээ, сумья доктор бол сая яг хэллээ. Өвчин сэргийлж болох шалтгаан болох артерийн даралт ихсэх энэ шинж тэмдэг зүрх судасны өвчнөр нас барах шалтгаанууд хамгийн одоо тэргүүлэх нэгтэй байна гэж хэлж байна. Гэтэл артерийн даралтыг бол хянж болно хувь хүн тий. Хян даралтаа ихсэх юм бол одоо тэр даралтыг өөрөөхт нь эсгэж байгаа шалтгаанууд олох хэрэгтэй. Тухайлбал одоо юу гэдгийг тэр хүний цусны холестерол их байж байна. За холестеролоо буулгахын тулд сайн холестерол нэг байгаа мó одоо байх хэвээр тий. Муу холестерол нь бол бага байх хэвээр. Гэтэл энэ муу холестерол буюу бага молекул нэгдэлтэй энэ холестерол их байжж артерийн даралтыг үүсгэн, титэм судасны өвчнийг үүсгэн. Хэрэв боловсролын түвшин ингээд дээр байх тусмаа өөрийнхөө ийм тухайн өвчний шалтгааныгаа ойлгох, тухайн өвчний шалтгаандаа одоо өөрийн шүүмжил сэтгэлгээгээр critical thinking-нээр хандаад одоо миний энэ зан үлийн аль нь энэ одоо энэ өвчнийг ихсгээд байна, аль нь эрсдэлтэй байна гэдгийг ухамсарлах. Тийм ухамсарын түвшинд энийг ойлгоод эхэлдэг юм байна. За ухамсарлаад тэгэхээр мэдээж хэрэг тэр хүний итгэл үнэмшил бий болно. Итгэл үнэмшил бий болсон цагт өөртөө яах нь дараагийн эрүүл зан үлийн сонголтуудыг хийгээд ирдэг. Тэгэхээр энд бол хамгийн их нөлөөлж байгаа зүйл нь болохоор боловсролын байна гэдгийг энэ судалгаа маань судалсан байна. Шинэ эрсдэлт хүчин зүйлийг одоо ингэж танилцуулж ингэж дараагийн одоо эмнэлэг зүүн өдөрдмжинд оруулдаг ийм хандлага бол эрүүл мэндийн салбарт байдаг. Тэгэхээр Unsick сэтгэлийн 19 онд гаргасан энэ судалгаа бол яалтчгүй нийгэм эдийн засгийн үзүүлэлтэд маш их нөлөөлж байна. Тэр дотроо өндөр хөгжилтэй, дунд хөгжилтэй, буурай хөгжилтэй орнуудад боловсролын төвшнгөөр нь бас англиад үцхэд боловсралгүй болон бага дунд боловсролыг эзэмшсэн улсуудад зүрх судасны өвчлөөр өвдөх магадлал нь 16 дахин их. Буюу энэ чинь 1600 дахин их байна гэж хуваар ярих юм бол тийм тоо баримт гарсан байна. Тэгэхээр энэ нь бол ерөөсөө артерийн даралтаас илүү яах нь зүрх судасны өвчнөд шууд эрсдэлт зүйл болж байгаа юм байна. Зүйл нь боловсрол багтай байх тусмаа аливаа одоо өвчлөлийн хамгийн одоо нийгэм эдийн засгийн эрсдэлтэй өвчин зүйлүүд шүү гэдгийг ингэж нотолсон ийм судалгаа болж байна л та. Тэгэхээр энийг бол ингэж Lancet зэтгүүл бол анх энэ нийтлэг гаргахтаа бол нэлээд ийм хүмүүсийн анхаардыг татчих ингэж CNN мэдээгээр гарсан. Тэ би энэ судалгааг бас юугаар мэдээгээр гарахт нь ингэж сонсчод ингэ хайж үзээд энэ судалгааг бас ингэж олж ер нь бол монголчуудын хувьд ч гэсэн өнөөдөр боловсролын түвшин ямар байгаа илээ. За ялангуяа бидний нөгөө ерөнхий боловсролын сургууль бага дунд одоо ахлах ангийн сурагчдын боловсрол бол маш чухал. Тэр үед нь эрүүл мэндийн боловсролыг хэрвээ зөв ингээд олгоод эхлэх юм бол цааш ирээдүйд учрах өвчлөөс ирээдүйд учрах энэ эрсдлүүд их буурдаг юм байна. Тэгээд бас өндөр хүчтэй орнд ч гэсэн боловсрол ингээд боловсралгүй байх, бага боловсралтай байх гэсэн бас эрсдэл их байна гэдэг нь судалгаагаар бас харагдсан. Энэ боловсрал өөрөө маш их одоо эрсдэлт хүчин зүйл болж байгааг одоо энгийнээр бас сайн ойлгох хэрэгтэй тий. Жишээлбэл тамхи татдаг бол одоо тамхи татдаггүй хүнээ бодвол зүрх судасны өвчнөөр нас барах эрсдэл нь 4 дахин нэмэгдэж иддэг. Тийм болохоор тамхи гэдэг зүйл маань зүрх судасны өвчний эрсдэлт хүчин зүйл мөн гэдгийг одоо олон нийт хүлээмжшөөрөөд байгаа. Харин боловсрал одоо бага дунд дээд гээд боловсролын түвшин маань бага байх тусам
энэ зүрх судасны өвчлөл буюу нас баралтаар өвдөх магадлал нь энэ судалгаагаас харахад одоо 16 дахин ихсэж байна гэдэг ч юм уу. Энэ боловсролын түвшин бол бас их одоо томоохон хүчин зүйл болж байна гэдгийг бол нотолж харуулсан байгаа. Тийм. Тэгэхээр энэ нөгөө зүгээр нэг удаагийн зүгээр төвөр аваад судалсан судалгаа биш. Энэ чинь дагаж судална гэдэг чинь 3 жил болгон энэ усуудыг чинь нөгөө асуумж авна, нөгөө хэмжилтүүдээ хийн, тэ? Цусны шинжилгээ, сэлсний шинжилгээгээ хийн, за бусад бүх хэмжилтүүдийг хийн. Тэгээ ингээл жил болгон 3 жил тутам гарч байгаа өөрчлөлтүүдийг үндэслээд энэ чинь боловсруулдаг юм статистик боловсруулалтыг хийгээд нотолсон. Тэгэхээр 6 дахин ийм нөлөөлж байна гэдэг нь бол ерөөсөө шууд энэ өвчний эрсдэлт хүчин зүйл нь мөн гэдгийг ингээд нотолж байгаа байхгүй юу? Тэгэхээр ийм нөгөө яг өндөр нотлохоотой ийм статистик хамаарал өндөр гардаг судалгаануудад ийм нэр хүнд бүхий сэтгүүлүүд бол нийтэлдэг. Энэ бол маш их анхаарал татж байгаа юм л да. Мэдээж хэрэг бол одоо нөгөө юу гэдгийг илүү дэлжинтэй байх. За тэгээд бага наснаасаа тий хүүхэд байх цагаасаа эсвэл илүү олон жилийн илүү дэлжинтэй. Тэгээ энэ дээр нэмээд бол боловсролын нөлөөлж байна гэдгийг шинээр гарч иж байгаа шинэ хүчин зүйл. Тэгэхээр энэ парадоксыг бид нар бол одоо цаашд хэрхэн хүлээж авах вэ? Энэтэй цаашд маш олон араасаа ингээд дагуулад энэ чинь асуудлуудыг дагуулад эхэлнэ л дээ. Тэгэд энэ судлаачд манаас энэ дээр нэг ийм заншил тухайн нөгөө хүн ам дунд байгаа ёс заншил өөрчлөх илүү нөгөө соёлтой болох илүү шинээр нөгөө шин зан үйлдэл болох ийм өөрчлөлтүүдийг хийхэд их төвөгтэй байдаг юм байна л да. Хүн өөрөө их ийм одоо юу гэдэг альва шин зүйлд их юу ядггүй хойрог ханддаг ийм байдлыг бас бий болгодог учраас энэ хамгийн их анхаарал татж байна гэж хэлсэн. Тэгээд тухайн улс орон болгоны боловсролын систем нь өөрөөр байдаг учраас бас энэ өөрөө судлахад бидний судалгаанд нөлөөлж байсан confounding factor төөрөлдүүлэгч хүчин зүйл бас мөн байхыг үгүйсэхгүй гэж ингэж хэлж байгаа. Тэгэхээр альва нөгөө юуны боловсролын системийн өөрийнх нь одоо мөн чанарыг юунд оршдог вэ? Тэр тухайн хүн амын ихтгэл үнэмшил юунд оршдог вэ? Тухайн боловсролын системийн бодлого нь юунд оршдог вэ? За тэгээд тэр боловсролын системтэйгээ хамааруулж нийгэм хамгааллын асуудлууд ямар төвшөнд байдаг вэ гэдэг их чухлаа. Төгсгөлийг ингээд төгсгөлд нь болохоор энэ хүмүүсээс их сонирхолтой зүйлүүдийг ярьсан байгаа. Тэгэхээр энэ судалгааны хамгийн чухал зүйл нь бол beta education-ыг л хамгийн чухал юм байна. Энэ бол одоо айлч улс оронд илүү одоогийн ингээд боловсролоос илүү тий өндөр хөгжилтэй орно ч гэсэн илүү эрүүл мэндэд суурилсан ийм сургалтын хөтөлбөрийг одоо боловсруулах нь энэ бол өөрөө маш чухал. Мөн энэ цаашид бол одоо юу гэдгийг бидний нөгөө хүнс үйлдвэрлэгчэд за тэгээ эм үйлдвэрлэгч гэж байгаа юм тий эмийн одоо эм үйлдвэрлэгч тэгээд ийм усууд хүртэл энэ цаашаа шинэ одоо бүтээгдэхүүн гаргахтай хүртэл ийм хүчин зүйл байдаг гэдгийг зайлшгүй анхаарч үзэж одоо тий нэг тооцох хэвээр нэг өгөгдөхүн шүү гэдгийг ингэж дурдаад ингээд энэ судалгааны бас ингэж батсан дүгнэлтийг хийсэн байгаа. Тэгэхээр надад бол энэ их сонирхолтой санагдсан. Тухайлбал одоо манад одоо ингээд нийтээрээ ингээд боловсрол эрүүл мэндийн талаарх боловсрол сайн хүмүүсийн ерөнхий одоо литераси ингээд боловсролын түвшин бичиг үсэг тайлхдах биш болчиход байна шүү дээ. А, Б, В-г уншдаг, бичдэг биш болчиход байна шүү дээ. Тийм боловсролын түвшин өөрөө нийтээрээ сайн болох юм бол өвчлөлийг бид нэр бууруулах юм боломжтой байгаа юм аа. Ер нь бол яг онлын хувьд бол байдаг шүү дээ. Бид нар бол нийт өвчлөлийн бол 15% нь бол тухайн эмнэлгийн байгууллагын чадамжаас хамаардаг. За 40% нь бол яалтчгүй хувийн зан үйлээ. Тэгэхээр тэр 40% чинь хувийн зан үйл гэдэг чинь тухайлбал нэг мундаг одоо юу гэдгийг өвөөж талах чихэр компани 70 давсныхаа хэрэгцээг багасгасан. За тэгээд одоо юу гэдгийг транс тосны хэмжээг транс тосгүй хэрэглэхгүй ийм хүнсний бүтээгдэхүүнийг гаргаад ирэхэд л яах нь хүн амын артерийн даралт нь бол яах нь ингээд багаар буураад ирчдэг. Тэгэхээр иймэрхүү байдлаар ч юм уу тухайлбал бид нэр энэ боловсролын түвшин ойлгох хэрэгтэй байна л да. Тэгэхээр энэ боловсролын түвшин болохоор их харьцангуй ойлголт юм шиг байна. Өөрөөр хэлбэл ихтэй сургууль төгссөн хүнийг одоо боловсралтай гээд эдгээр хүмүүс нь одоо энэ зүрх судасны өвчнөөс одоо сэргийлэх, хянах, одоо хүндрэлээ бууруулахад одоо босод
одоо зүгээр ихтэй сургууль төгсөөгөө ч юм уу эсвэл 8 жил 10 жилийн боловсролтой хүнийг харьцуулахад одоо хамаагүй одоо ийм чадвартай гэж ойлгож болох уу? Тий яг уу ер нь бол яг уу одоо юу гэдэг боловсролын түвшин гэдэг чинь яалтчгүй ингээд цаасан дээр булгацсан. Тэгээд энэ чинь юутай шүү үзүүлэлтүүдийн даваа боловсруулж байгаа шүү дээ. За огт боловсралгүй байна. Баг дунд боловсрал баг ангийн боловсрал эзэмшсэн байна. Ерөнхий боловсролын сургуулийг эзэмшсэн. За ихтэй сургуулийг төгссөн байна ингээд ангилж байгаа юм л та. Тэгэхээр энэ гурван ангилалд ингээд аваад үзэхэд огт боловсралгүй буюу баг дунд ангийн боловсрал эзэмсэн хүн аливаа мэдээллийг сонсоод тий аливаа мэдээллийг сонсоод дүн шинжилгээ хийжтэй. Тэр хүн чинь өөрийнх нь тэр уурга тархич ингээд анализ хийж байгаа шүү дээ. Тэр чадамж нь их бага байна. Тийм чадамж бага байгаа учраас нөгөө аливаа мэдээллийг сонсчод тэрэндээ итгэл үнэмшлэн төрөхгүй байгаа байхгүй. Тэр хүний одоо тэр маслын онлоор тэр хэрэгцээнийх нь ингээд дистараалаад үсэх юм бол тэр эрүүл мэнд гэдэг чинь бөөр тэр хаа хамаагүй хэрэгцээ болчихж байгаа. Тэр хүний хэрэгцээ нь одоо тухайлбал юу байдгийг те өөр юм өөрийнхөө бол миний хэрэгцээ гэдгийг боддог ч юм уу. Энд чих харьцангуй юм шиг боловч нөгөө талаасаа бид нэр энэ дээр бол энэ судалгаа бол бас боловсролын тэр нөгөө тодорхойлолтуудыг хийхдээ бас тэр итгэл үнэмшил гэдэг юм хүчин зүйлийг оруулсан байгаа юм л та. Тэгээ ингээ бодохоор энэ баг боловсролтой огт боловсралгүй байх тусмаа итгэл үнэмшилгүй байдгаа гэсэн нэг юм агуулгыг энд ингээ биччихээд байгаа. Тэгэхээр мэдээ одоо юу гэдгийг альва одоо ихтэй сургуулийг төгсгчдүүд чинь ингээд олон зүйлийг уншиж сурна гэдэг чинь тэр хүний ухамсарын төвшин дээшилж байна, итгэл үнэмшил дээшилж байна, үнэт зүйл нь өөр болно, хэрэгцээ нь өөр болоод ирж байгаа. Тэр хэрэгцээнүүдийн жагсаал бол боловсралтай байх тусмаа юу гэдэг эрүүл мэндэ хамгийн ихний миний одоо чухал зүйл. Тэгэхээр эрүүл мэндийнхээ энэ хэрэгцээг хангахын тулд эрүүл байх ёстой тий тэр хэрэгцээг хангахын тулд би одоо ийм сонголтуудыг хийх ёстой байна гэдэг ч юм уу. Тэр сонголтууд нь өөр болоод эхэлж байгаа байхгүй. Тухайлбал за эхлээд сонгохдоо би одоо альва миний холестеролыг одоо хамгийн их эсгэж байгаа холестерол эсгэж байгаа сахарын хэрэглээгээ би ингэж танана. Одоо монголч нь альва малын гаралтай ийм хоол хүнс хэрэглэхдээ би хэрэгтэй одоо өөх тосоо хэрэглэнэ шүү дээ. Дотор өөхийг хэрэглэхгүй байх чинь ч юм уу тий. За тэгээд тэр нэг транс ус агуулсан бидний хэллэгээр бол маргарин гэдэг юм хэрэглэхгүй гэдэг ч юм уу. Яг гэтэл энэ мэдээллийг чи адилхан өгөөд байна шүү дээ бид нар хүмүүст иргэдэд тий мэдээлүүд тэр ингээ хүлээж авж байгаа тэр хүн яагаад өнөөдөр хэрэгжүүлж чадахгүй нэ? Яагаад бодтойгоор тэрийг зан үйл болгож чадахгүй нэ гэдэг чинь ялчжүүл энэ боловсралтай холбоотой байна гэдгийг л энэ судалгаа нотлоод өгч байгаа юм л та. Тэгэхээр энэ судалгаан дээр нөгөө түрүүн би яг дурчин шүү дээ. Энэ судалгааны өөрийнх нь бас сул тал нь юу байсан бэхээр нөгөө тухайн улс орны боловсролын систем, тэр үнэт зүйл нь юу юм? За тэгээд итгэл үнэмшил нь юу юм? Тухайн боловсролын системийн бодлого нь юу юм? Нийгэм халамжийнх нь өөрийнх нь одоо интервенц хийдэг одоо тэр хөтөлбөрүүд нь юу юм? Эдгээр бас бидний төрөлдүүлэгч хүчин зүйл буюу байж бодно шүү гэж хэлж байгаа байхгүй юу? Тэгэхээр эдгээр чинь бас өөрөө их төрөлдүүлэгч хүчин зүйлийг чинь өөрөө эргээд ингээд буруу анализ хийчихээр эргээд эн чинь шалтгаан болчдөг юм нэг сонин зүйлдээ. Тэгэхээр энийг мэрэгжлийн улсууд л ойлгоно. Тэгэхээр зүгээр жирийн иргэдэд хэлэхэд бол энэ бас их нөлөөлдөг юм байна. Эрүүл мэндэд бол итгэл үнэмшил, за үнэт зүйл, нийгэм халамжийн бодлого, боловсролын системийн өөрийнх нь агуулгууд нь бас их эрүүл мэндэд нөлөөлдөг юм байна гэдгийг энэ бусад бол судалгаанд дурцаан гэж ойлгоход бол буруудах. Тэгэхээр энэ одоо түрүүний хэлснээр тэр жор үтсэн эмчээс зовлон үтсэн чавнцсан дээр гэдэг шиг манай нөгөө уламжлалт одоо хоол хүнсээ эргээд бид нэр яриад эхэлж байна. Тэ? Бидний хэлжсэн амьдралын хэм маягаа эргээд яриад эхэлж байгаа нэг зүв. Энэ бол хүмүүс их маш их одоо юм одоо юу гэдгийг нэг юм хугарлын өнцгтэр яваад байгаа юм шиг надад бас юм сэтгэл төрдөг л дөө. Монгол хүнд гэж хэлэхээр бас эвгүй байх. Ер нь манай иргэдийн ихэнх нь бол одоо жишээлбэл артерийн даралтыг өвчнөд байлаа гэхэд зүгээр артерийн даралтыг өвчнийг хянахаар юм угаад одоо
өөрчилж болох тэр эрүүл зан үйл суралцаад тэр даралтаа буулгах одоо яг тийм гол чиглэсэн зүйлд одоо анхаарлаа хандуулах байтал одоо жишээлбэл эмгэгтээ тусал тариа хийх ч юм уу одоо витаминыг нэлээх хэрэглэх ч юм уу ингээд шаардлагагүй зүйлсүүд дээр анхаарал хандуулдаг. Тэгэхээр надад болохоор ингээд Америк одоо иргэн одоо артерийн даралт гэсэн хөвчтэй болоод одоо хид хідэн тийм тохиолдол хүмүүс ирж үзүүлдгүүлээс л та. Тэгээд тэр дийлэн хүмүүс нь болохоор би артерийн даралт ихсэж байгаа учраас одоо эрүүл зан үйл суралцах хэрэгтэй гэдэг одоо тэднэрт ойлгуулад хамгийн гол нь болохоор артерийн даралт буулгах эмийг зөвлөсний дараа аспириныг зөвлөдөг л те. Тэр Америк хүмүүс маань би даралтны эм ууж болж байна. Энэ аспириныг би яагаад уух шаардлагатай билээ. Энийг ууснаар одоо миний артерийн даралт буулгахад ямар нэг байдлаар нөлөөлдөг гэд мань хүмүүс одоо баг үзүүлж байгаа хүмүүс ихэнх нь тэгж асуудаг л та. Энэ яг юу хэлээд байна гэхээр одоо би артерийн даралт ихсэж байгаа учраас артерийн даралт буулгах эм бол надад чухал. Харин аспирин гэдэг зүйл маань артерийн даралт буулгадаг. Ийм учраас одоо тэр аспирин гэдэг эмийн талаар тодорхой өөртөө ойлголт бий болсон. Тийм учраас та яагаад энэ эмийг надад зөвлөд байгаа юм бэ гэдгийг аспирин гэдэг юм бол одоо эрүүл хүн бол уухад үр дүнгүй. Зүрх судасны одоо ямар нэг хүчтэй хүмүүс уухад үр дүнтэй байдаг. Өөрөөр хэлбэл аспирин ууснаар одоо зүрх судасны хоёр дахь одоо хүндрэлээс сэргийлж идэг. Одоо жишээлбэл титэм судасны нарийсалтай байж байгаа тэр маань гинт бүглэрэх эрсдэл юм уу аль эсвэл артерийн даралт ихсэх өвчтөй байж байгаад тэр маань одоо артерийн судас юм уу эсвэл зүрхэнд одоо хоёр дахьчаар өөрчлөлт өгөх тэр зүйлээс хамгаалах үйлдэлтэй байдаг. Тийм учраас яг энэ талаар нь тайлбарлаад өгсөний дараа нэлээд гайхаж байгаа тэр хүмүүс хэд хоногийн дараа одоо хяналтанд орохоор ирж үзүүлэхтэй. Энэ аспирин бол яг ууж болох юм байлээ. Та их зөв юм санал болгосон юм байлээ. Би энэ хоёр имэйл уун өөр надад шаардлагагүй юм шиг байлээ гэд бүр баг одоо зүрх судасны эмч надаас илүүтэй одоо мэдээлэл донд амьдардаг. Айгүй тэр нотлохоон суурилсан мэдээллийг өөртөө ингээд ашигладаг. Шаардлагагүй зүйлсийг бол нэг дүүлийг хэрэгэлдэггүй гэд. Өөрөөр хэлбэл тэр хүмүүс бол ингээд одоо боловсрсан байдал ч юм уу ингээд юмд хандж байгаа хандлага нь бол ингээд манай Монгол хүмүүсийг бодвол ингээ харьцангуй арай өөр юм үнцэг харагдаад байгаа юм л та. Тэгэхээр одоо яг таны хэлдгээр одоо боловсролын түвшин тий ихсэх тусам юмд хандах хандлага нь өөрчлөгддөг. Аливаа зүйлд хандахдаа нотлохоон суурилсан юм а заавал их сургуульчин үндэслэлтэй мэдээлэлд итгэдэг. Тиймэрхүү одоо ийм айгу зөв тийм одоо зүйлүүд ажиглагддаг. Тийм учраас одоо мань-митийн хүмүүсээс илүү сайхан амьдардаг, илүү урт насалтын болов гэж бодоод байгаа. Монгол хүмүүс болохоор одоо монгол хүмүүс гэж хэлэхээр бас хэцүү байх. Тэр хүмүүс болохоор ингээд их сургуульчинд одоо яг энэ их сургуульч үнэхээр бодит зүйл үү гэдгийг тунгаахаасаа илүүтэйгээр одоо ямар нэг тийм одоо их сургуульчинд хангалтгүй ч юм уу одоо худлаа мэдээлэл ч юм уу ингээд тэрх угаах ч юм уу тиймэрхүү мэдээлэлт их автдаг. Ялангуяа тэр сүлжээний бизнес ч юм уу те иймэрхүү зүйлд их автдаг болохоор бас өөрийнхөө тэр маш чухал зүйл болох эрүүл мэндэд бас хайн хандтын болов гэсэн нэг тиймэрхүү үнцэг харагдаад байгаа. Тийм болохоор өнөөдрийн одоо энэ авсан судалгаа маань их үр өгөөжтэй юм шиг надад санагдсан. Яагаад гэвэл боловсролын түвшин дээшлэх тусам тухайн хүний хандлага одоо альва зүйлд итгэл үнэмшил тэрийг зүйлийг хэрэгжүүлэх өөртөө ухамсарлах тэр зүйлэн бол арай илүү айгүй юм зүв байт юм болов гэж миний бодлоор бодогдож байгаа. Яг үнэ. Тэгээ манайхан ч бүр өвчнийх нь хойно нь бүр тэгээ зарим нь бүр хөгжлийн бэрхшээлтэй ч болж जैन тий цус харгалт улмаас хөгжлийн бэрхшээлтэй болж जैन. Бүр ингээ хүндэрсэн хойно ойлгож байгаа нь маш харамсалтай. Энэ нь өөрөө яг эдийн засгийн хувьд ч маш том эрсдэл авчирч байна. Тэр ингээ бодоод үцхээр бид нэр бол ерөөсөө энэ биеийг гаргуундаа хайцсан байгаа байдал нь боловсролтой их холбоотой байна. За боловсролын төвшин дээшлэх тусам бол энэ тухайн хүн эрүүл мэндэд анхаардаг юм байна гэдэг дээр бол энэ судалгаа маань гол фокусаа чиглүүлсэн байна. За тэгээд энэ судалгаагаа төгсөх үү одоо тий? Тэгээ. Тэгээд энэ судалгаан дээр болохоор яг ялангуяа энэ буурай хөгжилтэй орн хөгжиж байгаа орнууд бол энэ зүрх судасны өвчлөө
гол шалтгаануудыг судлахдаа бол энэ боловсрол гэдэг ийм эрсдэлт хүчин зүйлийг анхаарах хэрэгтэй байна. Ерөөсөө энэ өвчлөл ихсээд байгаа шалтгаануудын дотор бол яалтчгүй боловсрол гэдэг энэ өгөгдхүүн бүр variable бүр тэ энэ variable болгож авч байгаа байхгүй энэ өгөгдхүүнийг ингээд судалсан чинь энэ яалтчгүй эрсдэлт хүчин зүйл нь болсон гэдгийг энэ баталсан гэдгийг бол судалгааны төгсгөлд хэлсэн. Сумья эмч өөрөө хаана та боловсролоо дээшсэн бай яг доктор хаана хамгаалсан талаар та нэг товч бас сонсогчтой танилцуулаач. Би болохоор зүрх судасны эмч анагаахын шинжилгээ ухааны их сургуулийг бол хүний их эмч мэргэжлэр төгсөөд тэгээд үргэлжлүүлээд анагаах ухааны магистрийг бол хамгаалсан. Тэгээд үргэлжлүүлээд анагаах ухааны докторийн зэргийг хамгаалсан. Сэдв нь болохоор одоо яг зүрх судасны өвчтөд тэр дундаа титам судас хүндрэхээр зүрхний шигдээс үүсгэдэг. Яг тэр зүрхний шигдээс үүсгэхдээ тэр зүрхийг тижээдэг титам барьтер нь нарийсж авч байгаад гинт тэр нарийслын одоо тов руу гэж ярих тэр зүйл нь хагараад зэт ингээ бүглэрэл болсноор одоо зүрхний шигдээс үүсгдэг ба. Тэр зүйлийг их нэрвчлэн судалсан нэгдүгээр, хоёрдугаарт болохоор хэвийн эрүүл судас гэж ярих ялангуяа тэрний нөгөө үүдэлс гэж ярьдаг тий. Өөрөөр хэлбэл судасны одоо гимтсэн тэр нарийсан судас хэвийн үйл ажиллагаа хангах одоо эсүүд нь болохоор бидний одоо шаваа чумэг гэж ярих тэр үүдлээсээс үүсээд одоо цуснд эргэлдэж явах явцдаа тэр хөгшөрсөн гимтсэн тэр судасны эсүүдийг нөхөн сэлбэж хэвүүл ажиллагааг явуулдаг. Тэр үүдлээсийг бол яг өсгөрлөө талаар судалсан байгаа. Тэгээд өнөөдрийн судалгааг харахад надад нэг зүйл санаанд ороод байгаа. Өөрөөр хэлбэл одоо далаад хөвж байгаа айсберг буюу мөсөн нуул санаанд орж байгаа. Өөрөөр хэлбэл мөсөн нуулын толгой хэсэг нь болохоор та бидний нүдэнд яг үзэгддэг те тамхи, холестерол, давс гэх мэт ийм одоо бодит зүйл боловсролын түвшин тэр зүйлүүд нь болохоор тэр далайн гүнд нуугдж байгаа тэр яг жинхэнэ нэг агуулгын зүйл юм болов уу гэж бодоод байгаа. Тийм учраас зүгээр нэг тамхинаас гарахаас илүүтэйгээр одоо энэ боловсролын түвшнээс дээшлүүлээ тамхинаас гарахын зэрэгцээ эрүүл зануул суралцаад ингээд комплекс нэгдсэн байдлаар одоо интервенц хийж өөртөө нөлөөлүүлвэл илүү ач холбогдолтой юм болов уу гэж бодогдод байгаа. Боловсрол гэдэг маань өнөөдөр хүчин зүйл биш байсан юм байна гэдгийг өмнө мэдээгүй биднэрт. Тэгээ энэ бол яг шинээр гарч ирсэн яг тэр мөсөн уулын суурь юм байна гэдэг дээр ингээд бид тэр санал хоёулаа нэгдээд энэ судалгааныг олж авч уншсандаа бол бид тэр хоёулыг олзуурч байгаа. Тэгээ судалгааг өшөөд дэлгэрүүлж уншихыг хүссэн хүмүүст бол судалгааны линкийг сумья эмч тавиад бас сонирхуулж болно гэж түрүүн хэлсэн. Ингээд өнөөдөр подкастыг өндөрлөе. За баярлалаа.